ding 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 ding. За өнөөдөр Улаанбаатар хотод бороо орсон сайхан өдөр нь хувьтай хур бороонор гихчээр хэдүүлээ энэ сайхан бороотой өдөр нэгэн сонирхолтой айлынд зочлох болно. Энэ хинбэ гэх юм бол та бүхний сайн битх одоо авраг шаркууд нэг Ганибал амар төш ах маа нгаа. Тэгээд би урд өмнө бол уулзж байгаагүй. Тэгээд уг нэлен дээрээс нэг хончхайсан гэсэн бодолтой байсан. Тэгсэн энэ удаа санал тавьсан чи амар төш ах маа сайхан хүлээж явлаа. Өнөөдөр бол би гач ортын тийшээ ажилдаа явж байна. Та нар яараагүй бол намайг хүлээж явах уу? Эсвэл бол наашаа ирэх үү гэхээр бид нар бас гач орт руу яваад очишё гэд сая уцаар яриад хэлчихлээ. Урд нь бол бизнесмэнийхэн чиглэлээр, эдийн засгийн чиглэлээр би бас залуучуудад хэрэгтэй сургамжтай сайхан зүйлийг ярих байх гэд бодож идэл дөнгө сайхан бас амар төвшөх маань улсын хурлд нэр дэвшэхэр болсон байна. Тэр яагаад бас энэ хүн улсын хурлд нэр дэвшэхэр болов? За улс төрлөө сонирхсан шалтгаан нь юу юм бол? За мөн бас мэдээж эдийн засгийн хувьд асуух, лавлах, залуучуудад хэрэг болох мэдээллүүдийг маш их өгөх бах гэсэн ийм гоё хүлээлттэй байна да. За хэдүүлээ тэгээд амраахтайгаа очиж байгаад өшөө илүү сайхан дэлгэрэнгүй зүйлсийн тухай ярилцъя. Одоо ярин гач ортын зөв хөдөлцгөө. Амраах байна уу? Оо сайн байна уу? Орчих уу? Нохоно зүгээр үү? 2 3 5 баг гараа штэ. Аяа. За эдэр банаас айх юм шиг өдөө өрхи. За сайн байна уу та? За сайхан аварч байна. Сайн байна уу? Сайхан аварч байна уу? Орчих уу? За. За өнөөдөр миний сонгосон зочин та бүхэн хараа таньж байгаа бах. Манай одоо Shark Амраа гэдэг хүмүүс сайн мэдлээ те. Би ч бас дотроо таньдаг. Эзэлээ олгож явдаг байхгүй юу? За баярлалаа. Тийм, тэгээд би бас нэлээд дээр өгнө бол санал тавих гэж бодож исэн. Тэгсэн чинь бас яг дохроо ингэж явсараа гад өнөөдөр л болж ах шиг байна. Тийм. За өнөөдөр тэг би одоо яг үзэгчтэй хүмүүс бас нөгөө хонж болох уу гэдгийг аль байсаар асууч. Болноо. Тавтаа баярлалаа. За баярлалаа. За тэгээд өнөөдөр дүүн бол таныг бас нөгөө дэвших тухай асуудал байгаа те. Тэр нэрийг бас сонирхыг барий. За тэгээд бас сүлийн сайн сайхан юу байна? Гэр бүлтэй танилцсан. Нөгөө Shark камера, нөгөө банкны амраа, эдийн засгийн амраа гэж үүдэг. Яг амраахын маань аж амьдрал ямар байдгийг гэр бүл нь те. Ховийн орон зайруч бас нэг багхан ч гэсэн нэвтрэх гэж оролдох л одоо бодлого ирлээ те. Сонирхолтой яриа болно. Йоо, энэ ч дуудсан чинь нөгөө нэг энд банк гэсэн ажил нь одоо нэг үйлдвэр ажил хийсэн байна шүү дээ те. Тийм, энэ чинь нөгөө Shark Tank нэвтрүүлгээр орсон Монгол Silver компани одоо үйлдвэрийн байрнахгүй яг тэр Shark Tank нэвтрүүлгээр ороод хөрөнгө оруулалтаа аваад энэ байрыг бариад энэ цехийг бариад нэмж энэ шинэ тоног төхөөрөмж аваад тэгэхгүй тийм ч аягүй жижигэн байранд ингээд байсан. Тий. Нөхөр нь өөрхий зайлшгүй болцсон. Тий, тий. Тэгээд ич орлоод ганцаараа бизнес аваа явж байгаа. Гэтэ мундаг явж байгаа юм чинь. Тий. Ер нь бол борлуулалт нь хоёр нугарсан гэж байна. Тэгээд жижиг бизнес бол тэгж урдуг өсөлт хийх нэгд бол их дажгүй үрдүг гэж бодож байгаа юм. Хайлт шүү дээ. Сүүлийн үед бас миний харж байгаагаар энэ үндэсний гар урлал үйлдвэрлэлийн бизнесийн чиглэлийн хүмүүс бас их гоё зүйлсүүдийг хийдэг болсон байна тийм. Хүмүүс аягүй их төрлөөр байна. Тийм, ер нь үндэсний өв соёлд агуулсан тийм бүтээгдэхүүн юм. Ирэлттэй байна. Өөрөө ч ч хаалтаа ярьж байна. Хүмүүс их цахиад өгч байна. Жижиг автор өмнө илүү борлуул төгсөн бол одоо том авдртай байлаа гэсэн гэж. Улангуй залуу гэр бүлүүд гэртээ бас авдртай байх хэрэгтэй болсон. За, ойрд нь ер нь за энэ ажил бол ийм байгаа юм байна. Таны хувийн одоо ажлууд хэрэг байна. Яг уу одоо сонголтын албатай бэлтгэл ажил байна да. Одоо бол шийдэгдсэн, шийдэгдсэн, тодорсон. Тийм, тэгээд сонгуулийн ажил гэдэгч бас зөндөө зохион байгуулалттай. Үлээт чармал шаарддаг тийм байна. Тийм. Энд та одоо хэрэг ажилтай байна. Би бол таныг энчээс хизээ дуусна. Тэр болтол чинь би бол хүлээж чадна. Гэхдээ хоёул
ангисаа хөдлөө хөдлөө. Тийм үү? Тий. За тэгвэл би ичи урлаг хчдэгээ бас нэг ажилтнаа нэг танилцаад нэг тойрч тий. Тэг тэг тэг. За энэ бол манай үйлдвэрийн яг ухсралтын хэсэг байгаа. За. Аа нэг сэлгэдэд орж ирсэн бараа бүтээгдэхүүнүүд манд яг ухсрагддаг. Одоо эхний хэлцэнд бол энэ хөрөө араам дээр зүсгэж тайрагдан химжээ химжээгээрээ зүсгэлтүүд нь хийгдэн. Дараа нь яг энэ химжээгээр одоо энэ шиг ингээд ухсрагтаад тийш. Ухсрагтаад. Аа ингээд ухсарчдаг юм уу тий? Одоо ингээд бэлтцүүд маань ингээд ухсрагтаад одоо энэ бол нэг том авдар байна. Метрийн хэмжээтэй авдар. Бид нэр бүгд машинаар сэлгэдэг үү? Тий, энэ сэлбэр нь бол яг машинаар ингээ хийгдэж байгаа. Энэ сэлбэрийн тасаг дээрээ хийгдэнэ. За, төг хийд материалын ханаас авч байна. Монголоос авч байгаа. Хотоос авч байгаа тий. Яг тавилганы зориултай, үйлдвэрийн хатаалхтай нарс мотор хийж байгаа. Нарс мотор. Ер нь бүх эдлүүд дандаа нарсаар хийгддэг үү? Чи нарс. Хушаар. За тэгэд ер нь одоо борлуулалт хэр байна? Одоо ингээл ковид мовид гараад янз бүрийн цар тахлын юм хэр хомигдж байна? Яг борлуулах цэгүүд нь бас та хаагур борлуулж байгаа юм. Манайх бол үйлдвэрийн бараа төгтөхөөр бол өөрийн нэрийн барааны дэлгүүр тэгээд гэрэт борлуулагч нар тэгээд улсын их дэлгүүр гэсэн цэгүүдээр борлуулж байгаа. А сүүлийн үед бол манай монголчууд маань залуучууд маань бол яг үндэсний уламжлалт идэл энэ хэрэглүүдэд авдруудаа ер нь хэрэглэх гэжтэй тавих гэрээ чимэх ийм их сонирхолтой болчихсон байна. Тэгээд одоо яг энэ ковид 19-ийн нөлөө бол харьцангуйгаар бас манайд баг тусч байгаа гэж бид нар харж байгаа. Яг борлуулалт маань бол өмнөхөөсөө буурсан ч гэсэн ерөнхийдөө тийм мөргөлжилсэн байдалтай байна. Тоног хөрөмж бас өргөжсөн байх. Тий, тоног хөрөмж одоо энэ байрыг ингэж шинээр барьсан, энэ бас шинээр хасан тоног хөрөмж. Энэ одоо бас нөгөө бас манай хүчин чадлыг ажлын бүтэмжийг бол маш их дээшлүүлж өгсөн. Тий. Олцоо захиалган дээр ер нь юу орж иж байна? Авдар сав байна уу? Эсвэл өөр одоо хамын ямар нэг юм зүйлсүүд байх уу? Одоо манайх бол ер нь бүтээгдэхүүний нэр төрөлгүүл бол бас нэлээ хідэн нэр төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. Одоо хамгийн одоо өргөн худалдаалт гэж бараа бүтээгдэхүүнүүд бол авдарнууд байна. Авдарнууд бол одоо хэмжээнээсээ загвараас хамаарат жижигээсээ том хүртэл их олон нэр төрөлтэй байгаа. Чи одоо хээ хаварны хувьд хээ хаар тавигдаад бүх загварын хувьд ч ингэж их өөр байгаа. Аа тэгээд бас ийм одоо сүлт соёмг гэдэг маань бол одоо бэлэг дурсгалын зүйл хэлээ лого гэсэн үг. Одоо албан газруудын логоч гэсэн ингэж модон дээр сайхан сийлээд өнгө удахын дагуу удаад ингээд хийх боломжтой. За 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 тэгээд танай хамт олонд болон танай одоо байгууллагын цааш тийм үйл ажиллагаанд өндөрөөсөн дээр амжилт хүсье. Баярлалаа. Ямрахаа гаад явлаа. Аа за баяртай. Манай үйлдвэрээр хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Энд чинь харин ажилтаа байна гэдэг амрахаа өндөр би гарч утсаж байгаа ажил. Манай энгээр явж исэн. Тийм. Үйлдвэр нөгөө бараа бүтээгдэхүүнийх ан тухай ярилцах зүйл байгаад. Тэгээ би бас насаа шууд түүл энэ нэрээр дуулцчихъя гэдэг. Би чи хүн ер нь тэнд байна л гэвэл бага газар нотчих гээд байдаг хөөхгүй. За за амжилтсэй залуучууда. За баярлалаа. Амжилтсэй. За тэгвэл хоёлоо хөдлөх үү. Чи? За тэгш. Би энэ гарааны бизнес гэл одоо ингээл залуучууд болгоны тархинд дотор нэг бизнес хийх гэсэн бодол байдсан юм шиг. Тэр нэ. Гэтэ энийг яг хэрхэн ажил болгох вэ гэдэг дээр л очиод тэгэл гац чадах шиг байгаа. Энэ юу юм бэ? Аа, ер нь бол яг хөө бизнес удирдах туршлага байна. За, тэр бүтээгдэхүүн юм уу санал болгож байгаа үйлчлэгээнийхээ онцлог байна. Зах зээлийн бас хэ одоо нөхцөл байдал те. Яг хөө залуучд ихэвчлэн за мөнгө байгуул хийчнэ л гэж ярьдаг. Тэгээ мөнгөний аваад бас хийж чадаагүй одоо галлууд бас их байна л да. Тийм болохоор бизнес хийх чинь ер нь айгүй хэцүү. Тэр тусмаа одоо гарааны бизнес. Одоо толгоонд байгаа тэр бизнесийн саналаа заасан дээр буулгаад, бизнес төлөвлөгөө олгоод, тэгээд бүр ингээм амжилт хэрэгжүүлэх бол бас их хөдөлмөр шаардлагатай. Яг хөө би залуучуудтай уулзахад надаас их зөвлөгөө авдیں۔ Би гол нь та нар бүтээгдэхүүн юм үйлчлэгээ одоо зах зээл дээр байгаа борлуулагдж байгаа бүтээгдэхүүнээс юунаас давуу талтай юм бэ? Яагаад та нарын зах зээл рүү орох гэж байгаа юм бэ гэдгийг маш тодорхой болгоо. Өөртөө тодорхой болго. Тэгээд ирээдүйн тэр хэрэглэгч, худалдан авагчдад зэрийг маш ойлгомжтой тайлбарлах хэрэгтэй байна. Тэгэхгүй зүгээр би энийг илүү хямдхан хийж чаднаа гэвэл энэ бол хэцүү байхгүй. Та гэр бүлийнхаа хүмүүс ч юу хэлсэн байгаа? Хэлсэн байгаа. Мэдж байгаа юм тийм. Мэдж байгаа. Тэгэхгүй тэгэж гиндүүлж болохгүй шүү дээ. Дараа би асуудал дарааш тийм ч. За тэгвэл хэдүүлээ гэртээ очиж ярилцах аргагүй шүү дээ. За тий. За. За
За та бүхэн нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. А Виктор явж ирсэн. Хачиртаас гарч явсараад амрахаа гэрчлүүлээд ирлээ. Чин хэр бүлээ сайхан танилцуулаач. Одоо ам бүл хэдвлээ амьдч байна. Юу хийцгээж байна те? За. За манай гэр бүлийн хүн Дэлгэрм аа. За. А өөрийн хувийн бизнестэй. А манай охин Анир. Анир. А одоо дунд сургуулаа 11 дугаар ангид сурдаг. За тэгээ манай хатам ээж бас манахаар зочилж юу ярдгий. Тийм. Бага. Тийм, бага тийм. И манай хатам ээж чинь бас их мундаг. Ус төрийн шинжээч шиг л бүх мэдээг сайхан сонсож байгаа л орой гэртээ орж ирэхэд ярьж өгдөг. Тийм. Тэрний хамт. Тэ таймч болсон тийм. Хин юу ярьсан, яасан гэдэг нь аюу сайхан яриад өгчтэй. Дэлгэрэнгүй сайхан яриад өгчтэй болохоор их амар байдгийг. А ер нь гал уусаагаар ярих юм бол манай амрагч одоо айл нутгаар болоод явчихвай. За манай жагвар л өвөөч дорно говийн хатан бол жагварал. Жагварал. Тийм жагварал гэдэг бид. А за. А дунд дорно говийн хатан бол сум. За. За манай Индра юм бол Бямбын чингийн охин. Тэгэхээр одоо алтан болог сэлэнгийн алтан болгаас. Бямбын чингийн охин юм биш үү? Тийм ээ. Тийм. Та тэр чинь зээ Зэйн цэр гэдэг байна. Зэйн цэр нь сайхан юм шүү. Наач би түр ортолдоос нь хат их хөргийг харсан юм аа. Аа. Жимгаан гоё там хөрөнгө байна бай гэсэн чигээр тийм учиртай байсан юм. Өвөө эмээгийн нэг шин гинэ. За, манай аавы одоо ээж буюу миний эмээ Индра. Индра. Аа, аавы аав манай өвөө Жагварал. Жагварал. Тийм. Энэ хоёр ч хоёлаа энтэг. Аа одоо төвд нэрлэл гэж би ойлгож байна. Манай аавын нэр чинь Ганибал шүү. Тийм, Ганибал шүү дээ. Би чинь Ганибалын амар төвшин. Тийм. Ганибал нэрнүүд ер нь хин өгсөн байх уу? Хаанаас олж ийн мэрэгчлийг хэрн олоод аваад байна. За, Ганибал ингээд аавын нэрийн тухай ярихад ингэж ярьд юм лээ. За. Аа, Индра ами маань яг аавыг төрүүлэх гээд байж хахад Ринчугийн эхнэр буюу манай Буурал имэ яг тэр үед Ганибал ингээд одоо эртний Ромын үеийн одоо цэргийн тийм манлайлагч байсан. Тэр Ганибалын тухайн уншижгаад ер нь ач хүүд ийм мундаг зоригтой баатрын нэрийг өгмөр санагдсан гэсэн. Тэгээд төрхтэн Ганибал гэж нэр өгт. Багт юм Ром грек тал руугаа юм уу? Тийм, одоо нөгөө Ромын 2 дугаар дайны үед Картаген ингээд улс байсан. Одоо орчин үеийн Тунис, Хойд Африкийн нутаг дэвсгэрт Картаген ингэж гүрэн байсан. Тэрний бас нэг том одоо Жанжин тийм Ромын баатар нэр юм шүү дээ. Ромын цэрэг айрам цэрэгтэй байлдаж агаад түүхийн мэдхүү үгүй Альпийн нургаар Ромын цэргүүд уртлаас дотлон гэж одоод ингээд бэлдээд байсан чинь энэ хөр болохоор ингээд хойтлаас Альпийн нургаар давж хойноос нь дотлоод эсвэл юм дотлоо юм харин тийм ялтай болж ирсэн байх юм тийм сонирхол тэр түүхэл тэр үед яг уншиж байгаа үед их таалагдсан юм таалагдсан гэх юм байна тийм хахалттай хүн санагдаад тэрний бэлэгдэж л хүүд өгсөн байх нь шүү дээ тийм аа зүү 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 тэгээ Ганибал Ганибал яа бияс бодрис юм Ганибал гэдэг. Сайн сонсон чи Жагурал Индра. Ер нь бол төв тал руу нэрлэн дүр. Ер нь би тэгж ойлгоод байгаа тийм. Би Индра аймагаас ихтэй ерөөсөө Индра нэрийн талаар асууж байгаа юм байна тийм. Яг гоо Индира Ганди ингээд энэ чигийн ерөөсөө байсан шүү дээ. Тэгэхээр Индираг энэ Индрал гэж төстэй нэр юм байна л гэж би ойлгодог шүү дээ. Одоо тэр хаос ийм одоо ийм нэрнүүд одоо нэг Монгол улсын сонин сод нэрний архив гэж байдаг шүү дээ тийм. Аа. Хайж үзээгүй. Үгүй хайж үзээгүй тийм. Үзэхтэй юм байна тийм. Би үзэхтэй. Би ч одоо чи хөвшөний нэртэй шүү дээ. Би ч бас төвд нэртэй л авсан байх шиг. Тэгээ би ч ийм нэртэй юм бас хоор байдаг гэсэн үгүй юм байлээ. Оо тийм үү. Манад бол авсан ашиг бол бүр зөндөө байт юм шүү. Оо за за за. Ер нь ингэж бизнес хийж хагаад улс төрлөө арах болсон шалтгаан юу вэ? Яг заавал төрлөө сонирхох. За товчхон хэлэхэд бол ер нь бид нар чинь ингээд улс төрчд ингээд муулаад шүүмжлээ суудаг шүү дээ. Тэгэхээр яг хөө би ч одоо 20 гаруй жилийн банк санхүү, хувийн хөвчлийн туршлагатай хүний үед ер нь яагаад бид нар
зайнаас ингэж хүмжиж сууж явах хэрэгтэй юм бэ? Оролцоод одоо тэр болохгүй байгаа тохиолцоог нь өөрчлөөд шинжилт хийгээд энэ эх орныхоо төлөө бас нэг зүтгэхийл гэсэн тийм бодолтой байсан. Эх хурлын танхимд айл олохоор мэрэгжлийн мэдлэгтэй, туршлагатай, боловсралтай хүмүүс нь орох тусам одоо манай улсын хөгжлийг илүү хурдан урагшаа явна. Тэгэхгүй бол бид чинь ингээл хоорондоо нэг хэрэлдэж модалцсан өөрийнхөө боломжийг ингээд алдаад байгаа юм шиг санагдаад байна. Энэ бол миний гол шалтгаан бол юм шиг тийм. Энэ нэг имжгэл байгаа учраас. Заавал манай Монгол улс чинь бас л баялагын хувьд маш их боломж. Баялагтай. Аюу баялагтай тий. А байшлын хувьд бид нэрийн давуу тал дэлхийн хоёр дахь том зах зээлийн хажууд манай урд төрш тий. А гуравдугаарт манай хүн амын дийлэх хөрөнд залуучд байдаг. Энэ залуучд чинь бас бидний баялаг, бидний нөөц, манай ирээдүй. Тэгэхээр энэ залуучдаа бас боломжийг олгоод одоо манай ирээдүйн хөгжилд тус нэмрээ оруулаад явна гэдэг би бүрэн итгэлтэй байна. За, мэрэгжил боловсруулалт. Ер нь бол би эдийн засагч мэрэгжилтэй 1998 онд Брюссельийн их сургуулиас бакалаврын диплом авч ирсэн. 98 онд төгссөн байна. 98 онд төгссөн. Тэгээд гол одоо миний сонирхдаг байсан одоо сэдвүүд юу гэхээр эдийн засгийн хөгжил, тэгээд санхүүгийн зах зээл. Тэгээд яг тэр төгсөж явах үедээ би бас мэрэгчлээ бүрэн сонгоогүй байсан юм. Тэгээд нэг боломж гараад би Европын томоохон банк болох IB8-ро банк гэдэг банкнд ажилдаа хороод тэгэл миний одоо банкны карьер, ажил карьер гэсэн тийм. Энэ тэр үеэс хойш тасралтгүй. Тасралтгүй яг нь дундуур нь 2005 оноос 2007 оны хооронд би магистра хийгээд Харвардын бизнес сургуульд элсэж ороод 2 жил суралцаад магистрийн одоо юугаас диплом авч ирсэн тийм. Тэр их тасралтнаас биш. Туурштал яг банкны чиглэлээр. Банк санхүүж ихлээр үстэй тийм. Ер нь яг та одоо би сонирхол асууж байгаа шүү. Таны хас банкнд та ажилладаг байсан тийм. Одоо бол та хас банкд ямар нэг амар байгаа. Байхгүй. Би чи анхнаасаа хас банкны хувьцаа эзэмшигч юм уу одоо хувийн хөрөнгө оруулагч гэж болов ойлгохгүй байсан. Би бол зүгээр л одоо хараат бус мэрэгжлийн удирдлагын одоо менежмент л байсан. Дээд түвшний. Тэгээд ер нь бол банкны тухайн банкны бизнесийг зохион байгуулж удирдах явсан хүн л байна. Тэхэс бол наваа заримдаа одоо хас банкны одоо нууц эзэн мэд интергээл сонирхолтой юм ярьдаг л гой сонсгохдаг болооч яг үнийн хэрэгтэй юм биш тийм биш. Сүүлд ажилладаг байсан хөшлийн банкд бол богино хугацаанд байсан баг тийм 6 сар. 6 сар ажиллах яг нь Монгол Улсын засгийн газар миний бодлоор айгүй зөв шийдвэр гаргасан. Яг мэрэгжлийн банкир энэ хөгжлийн банкыг удирдах систем хөгжлийн банк чинь 100% Монгол Улсын засгийн газрын өөрөөр төрийн өмчийн банк, бодлогын банк өөрөөрлөлд урт хугацааны стратеги ач холбогдолтой дэл бүтц юм уу эрчим хүчний тийм салбаруудад хөрөнгө оруулалт буу зээл өгж хөгжүүлэх тийм зорилготой банк. Тэгээд би тэр ажлыг хүлээж аваад бас амаргүй ажил байсан яг үндэ хэлэхэд тийм өмнөх гарсан зээлүүдийн чанар нэг тийм сайнгүй байсан. Тэр муу зээлүүдийг хурдан төлүүлэх үйл ажиллагааг эхлүүлсэн байгаа. Дээрээс нь тэрнээс гадна одоо манай маш чухал ноолорын салбарыг хөгжүүлэх чиглэлсэн ноолор хөтөлбөрийн зээлийн хөтөлбөрийг одоо зээлийн олголтыг нь хийсэн байгаа. Хоёрдогт эрчим хүчний салбарын дулааны цахилгаан станцын шинчиллийн санхүүжилтийг хийсэн байна. Монголын газрын тосны том төслийг бас бид нэр санхүүжилсэн байна. Гих мэтлэн зөндөө олон том дэл бүтцийн санхүүжилтийг хөгжлөн баг хийсэн. За сүүлийн үеийн санхүүжилтийн аялал зугаалгаар хэр явж байна? Одоо нэг ундаг дугуйга хэр унжина та? Ер нь унжаа. Тийм. Гэхдээ яг хоо жоохон завгүй болоод нэг хэдэн өдөр өнждөг болчоод байна даа тийм уул нь бол би өдөр болгоно л дуун дээр гардаг. Хамгийн холтой ер нь таа чи хэдэн км жижиг? 184 км.
Тийм үү? Тэ нэг өдөр. Үнэс нэг өдөр 184 км замыг дуулчаа юм уу? Би нэг хэсэг өлтөг байсан юм аа. Аа, жил болгон ингээд өөртөө нэг өөрийгөө нэг тэмцээнд зориг тавиад нэг тэмцээнд бүртгүүлээд за олон уусан тийм. Тэр нь их хвчлээ одоо 107 8 сард болдог. Тэгээд яг тэр тэмцээнд бэлддэг байсан. За. Бараг бүтэн жил. За за за. Ано талигач Монгол Улсын гавья тамирчин үлзий орших бас миний дасгалжуулагч байсан. Зөвлөх байсан. Юу намаа дугуун спортод татаж оруулсан одоо миний амжилт бас их нөлөө үзүүлсэн тийм хүн байсан. Тэгээд сүүл 2017 онд би тэр тэмцээндээ яваа Францад болсон юм. Францын Альпын нуруунд. Энд бол ер нь зэрэг төрүүлэх юм гэж барианда орох нь. А тий, барианда би бол тийм амбиц байхгүй. Тэр амир нөхлөдөнд төрүүлээд орчдгийм билээ. А би бол гол нь 40 цагийн хязгаартай. Бүтэн өдөр ингээд сайхан алаагаад явах ямар ч боломж байхгүй. Дөөж үүсээ цаг яг цагаар нь шахаж шахаа явчихдаг. Хэрэв цагтаа багтахгүй байвал араас нь нэг тийм том автобус ирээл шууд дугуйчин булааж аваад автобусны суулгаад аваа явчихдаг. Тэгэл тэр автобус нь нэгэн харагдаад тэгэл автобус нь суучгүй шиг зийгээл явах хэрэгтэй гэж яваад. А тэгэл авсан яваад. Тэгэл ямар ч гэсэн авсан. Оо таадаг бол том тэмцээний үдсэн юм байна шүү дээ, тий? Орж. Тэр бол тэгээ 184 км байсан. Тий. Маш хэцүү зам. Маш хэцүү зам. Дугуун унахын ер сайхан юм бай. Дугуун унахын сайхан чинь одоо өөрийнхөө болчин шүрмөөс одоо уушиг зүрхний багтаам жараал явж байгаа шүү дээ. Тэгээд дугуун унахаар чи ингээд өөрийнхөө амьсгалыг бодоод нэг цахан тарих амардаг юм шиг санагдчих. Зарим үр чинь йог ингээд бясалгал ингээд янз бүр юм хийдэг. Төвлөрдөг тийм. Тийм одоо ажил төрлөө мартаад нэг тийм гоё өөртөө нэг зарцуулсан гоё цаг болдог л доо. Тийм ах тий. Одоо ч тийм сүүлийн үед бол ер нь манай залуучууд бол айгүй гоё болдог болж. Айгүй гоё болдог. Аялдаг. Энэ соёл бол аюу гоё сууч. Тэгж яах вэ? Тэгж яах вэ? Урд нь ус хэцүү юм байсан шүү дээ. Бидний хүүхд байх үед бидний чинь бол юм дээр байх талхаж болохоо яваад идэггүй л байсан. Би чинь нөгөө арчлаа хэцүү үе хүүхдүүд байхгүй юу? За за за. Одоо ч хүүхд маань аюу хүүхдүүд. Харин тий, одоо ч хүүхдүүд аюу сайхан тийм боломжтой болсон. Тэгээд олон фитнес заалмал, олон гоё спиннинг гээд зөндөө бол. Олон фитнес заал одоо саксны талбай ихтэй болж байна. Тэгээд хөл бөмбөгийн талбай. За дугуун спорт бол маш сайн хөгжиж байгаа. Би бол залуучдаа ингээл фейсбુક дээр бас дугуйчдын групп байдгийн тэрийг л дагаад явж хат. Атаах маар гоё ингээл өдөр болгон дугуун унаал тий. Гэрийнхээ тавс уур татцсан уу? Бас дугуун уу? Манай охин дугуунд орсон. Бас дугуйтай болсон. Одоо манай эхнэр бас эхэлж байна. Тий, тэгээд удахгүй тэгээд гэр бүлээрээ дугуугаж юм дээ. Дугуйч болно да. Гэж. Гоё юм байна. Бас гэр бүлээрээ бас нэг тийм гоё хоббитэй байх гоё шүү дээ. Гоё гоё тий. Хамтдаа бас чөлөө цагаа хамтаа өнгөрөөгөөд гоош. За, хоёлаа гэрийнхэнтэй танилцъя тэхүү. Би зөвхөн орж ирэл зүгээр толгойд хөж мэдлээ л яцлаа. Тийм. Гэрийнхэнтэй танилцъя. За, тийм. За. За, манай гэрийнхэнтэй танилцъя. Тийм, танилцъя. Таатай байна. Манай эхнэр Дэлгэрмэ. За, сайн байна уу та? Сайхан орж ирэв. Сайхан, сайхан. Та сайхан орж ирэв. Дэлгэрмэ. За. Манай хатан мэж хэрэгцэд маа. За, хэрэгцэд маа гэж. Сайн байна уу та? Сайн, сайн. За, баачга. Сахаарч нэг. Сахаа сахаа. За манай охин өрөөнд хичээл хийж ахшиг байна. А за. Том хүү маань тастаа гарсан. Хоёр охин маань гадаадд байгаа. За одоо бидний одоо дөрвөлөлийн юмдж байгаа. Амтарч байна да гэж тэ. За би нэг шинэ зүйл очлоо. За тийм за. За тийм тэ. За Дэлгэр багчийн ажлын байр дээр нэг ороод тая. За өнөөдөр амраахаас би нэг танаа тохны гэж зөвшөөрөл гуугаад амраа па сайхан хүлээж аваад тэгэд гид ингээд жоохон ороод ирлээ. Зүгээр үү хэд танд ер нь дуулгасан байна. Тэгсэн сая уцаар ирчихсэн. Тийм, тэгээд нэлээд сандарлаа. Гэхдээ яг өөрөө ч ороод ирэхэд айгүй тийм ойрхон мэдрэмж төрлөө. Тийм. Яг телевизээр харчихсан даа ч юм уу. Зөвхөр л айгүй юмгийн юм шиг сайхан байна. Та энэ хүний ийм амар дугуун дүхний хайчуд байж одооноос дугуунд орж байгаа сураг дуудлаа яг орой ороод. Гэвээр би бол 10 жилдээ дугуун яг сураагүй. Тийм. Манай найзууд бүгдөө дугуун унддаг байсан. Яг тухайн үед бол дугуй байгаагүй. Тэгээд амраг дугуй унчихснаас хойш ер нь бол нэлээд сонирхоод тэгсэн ирнэл тогтож чаддгүй. Тэгээд одооноос л ер нь нэлээд итгэхтэй унжийн.
Тэгээ миний хувьд бол энэ жил бол заавч хүү дуган дээр гарах зоригтой байгаа. Одоо дулаарлаа даагаас одоо л өндөр цаг. Харин тийм. Син ч амрах тац цаг болсон. Одоо та ганцаараа өндөр. Батдаг ойл уу. Тийм, тийм. Би ер нь бол ямар ч хэсэн дуу гадаа дуган хондоо, дотор дуган унахал суудлын дээр унахал ондоо юм билэ. Гадаа л унж сурах зоригтой. Ямар ч хэсэн дуган хаа унж сурна л гэж бодож байгаа шүү дээ. Таны ер нь хувийн хобби юу вэ? Ер нь бол хоол хийх дуртай бас тий. Хоолоо битээр хоёлаа гоё хоол хийх дуртай. Ялангуяа манай амраа л их гоё хоол хийдэг. Тэгээд манай найзууд ирэхээр л эриг л амраагийн пловы гэдэг. Тэгээд дээгийн нөгөө амраагийн юу гэдэг? А, плов. Плов гэдэг юм аа, тий. Плов хийдэг. Тэгээд дээгийн шилийг ууя. Тэгээд а тийм бас линчик хийж өгнө. Хийж өгөөч л хэл заалчгүй гэдэг шүү дээ. Тэр нь аль дээр галтагонд айгүй хамттай айгүй тийм гоё гоё ажилдаг. Ер нь бол айгүй найзууд хараад хөөх танаар чи хоорондоо нэгч үг солихгүй хөстэй. Бүх юм автомат автоматар хийд юм биш л гэдэг. Би тэр орж ирэл зөндөө зүйл яриад таны хин юм хийж явах тусалж чадсан гэж хэвээр уучлаарай. Хийх юм байсан бол хамаагүй шүү. Би ч бас галтаар орох дуртай. Аха. Ер нь болж юм уусаа ол орч. А та өнөөдөр та манай зочин. Тийм. Тийм учраас би өөрөө хийчих юм гэсэн. Тийм. За за. За тэгэл тэгэд ари хоолн дээр уулзъя да тий. За тэгье. За эрдэмтд багчтай. Бас тавах солино хоёлаа тий. Энд чи суучих уу би? За баярлалаа. За сайхан аварч чинь үү та? Аварч чинь. Сайхан аварч чинь. Сайхан аварч чинь. Би тийхэд анги. За гайгүй дээ дэжгүй. За. Хаагур нутгалж байна. Одоо ойр зоо эдний хэрэглэн охны зөв охиныхоо хичээлийг хийлгэж хань болох гээд энд байгаад байна л да. Тий. Түнээсээ шас хөдөө гадаа явал явмаар л аа. Хөдөө гадаа явал ямар юм шүү дээ. Гэрцөө сар байдлаж байгаа тийг уйдчих шүү дээ. Тэгээ одоо ч нэг айхтар цар тахал ковид гээд хөдөлгөө хүмүүс нэ хийхгүй. Тий, тий, айл болохоор тэгээд гарахгүй л байг. Иднэр ч бити гараарэ. Одоо өндөр настай олсуучаад их эрсдэлтэй. Гарч болохгүй шүү л гээд. Сайхан цаг ирнэ ярина. Энэ айхтар юм л амжиж үү. Одоо нэг гарах сайхан цаг ирвэл одоо бас найзуудтайгаа уулзаж ярмаар байна. Бас найзтайгаа сонч. Сонлгоо яах вэ? За, аль нутаг вэ та? Би Завхан аймгийн Төдөвтэй сүм төрсэн. Оо, за. Аа, ээжээсээ гуруулаа. Тэгээ баг сургууль, дунд сургуулиа төгсөөл. Би чинь Улаанбаатар дэх шүүмжлэгийн техникум. Тий, төгссөн. Дүүтэйгээ хамт. Бас нэг дүүд гуруулаа хамт. Тэгээ төгсөөд нь хэдэн жил ажиллаж хагаад амгаахын дээд сургууль төгсөөд. Тэгэл Монголын эмчтэй хоронд их нэлсэн асуудал харагдчих. Нийлэн олон жил 16 7 жил ажиллалаа. Удвал даргын удирдлаганд тий төр нийгмийн нэр зүтгэлд манай одоо үйлдэлтэй удвал дарга гагам долом дарга мөнгөө дарга хэлээд олон дарга нартай хамт ажиллалаа. Э манай дэлгэрмаг чи айлын том уу баг? Баг нь баг нь хамгийн баг нь манах чинь хоёр хүү нэг охинтой. Манай дэлгэрмаг чи яг уу ихтэй хөхт юм болохоор хэлээр олон улсын харилцааны дээд Франц судлалын гэрт төгссөн Франц хэлний багш орчуулагч мэгжилтэй. За за. За тэгэд амрахтаа би бас цаашаа яриагаа үргэлжлүүлье. Түр орхи. Баярлалаа. За манай нэвтрүүлгийг таач та завгүй ангай бол урд нь үзэж байгаа гэдэг хэлээ. Үзэжсэн нь. Тэгээд нөгөө нэг гэртээ танилцдаг нэг тийм уламжлал байдгийн. Тийм таны татгалцахгүй бол бас танаа гэртээ танилцъя. Ярьж хөөрөх юм бол их л байгаа юм шиг тийм. Харин тийм. Тийм. Тийм баг. Хаас эхлэх байлаа. За эндээс эхлэе. За тийм. За. За. Та. За энд ч одоо сонирхолтой юм. За. За ингээд манай энэ чинь уугийн явах юм даа. Тийм байна. Вэн одоо энэ варийн хоорыг дуучин болд бэлгэлжээсэн. Кабертоны болдог. Тий, тий. Оо за за. Хэдэн онд вэ? Энд чинь Тас банкд байх үед л өндө тий. Тий. Анхны voice show гарч байхад. Аа за. Тий. Тэр үе чинь Аспангийн тэтгчээсэн. Тий штэ. Тэгээд одоо надад бас нэг юм гоё бэлэг барьж ирсэн. Янзын хугаан тий. Янзтай. Энэ хөрөг их гоё хөрөг байна. Энэ их зурнаас нь яаж зурсан уу? Татаж зурсан уу? Яаж зурсан уу? За энэ түүхийг би сайн мэдгүй юм байна. Тийм үү. Тий, энэ нэлээд эртний хөрөг байгаа. Тэгээд ер нь бол эн чинь өвөгийн 70-аад оны дунд үеийн яг дүр төрхийг аягүй зөв гаргасан гэж байна. Тийм үү. Болохоор тий. Аа. Тэр номын сан. Номын сан. Энэ
ер нь бол миний дуртай хэсгүүд энийг энэ яг энэ номынсан энэ энийг харах энэ энтэйгээ зурлах хамгийн гол нь яа тэгэхээр би Индра эмэ жогтлууунд өсөж хахад яг нэр энчүүгийн номынсан байдаг гэсэн. Миний багийн дурсамж бас нэг тийм нэг ном дотор айгүй гоё тий. Тэгээ өөртөө ямар ч гэсэн нэг юм жинхэнэ одоо Монгол мужаанаар юм юу хэлүүлээ. Ном тавир хэлүүлээ. Тавир хэлүүлээ. Тэгээд их их айгүй гоё бас. Дажгүйс тий. За за за. Энд байранда ороод хэлгэсэн үү та? Тэгсэн. Ааха. Байранда ороод хэлгэсэн. За. Номоос сонирхол бол сүлд юу уншв? Юу нэг аль номд дуртай? Ямар улсын ном? Та ч одоо олон хэл дээр ном уншдаг болохоор ямар улсын ном хамгийн их уншиж чинь? За сүлээд чтэй тэгэд ном унших яг үн дээлхэд одлаа яриаж өгөхгүй зоо гарахгүй байна. Аа яг бас бариад мухатах. Тийм бариад мухатах. А би чи өөр бас нэг ном хэлсэн хүн шиг ном бичээд хэвлэлсэн хүн байгаа байна тэгэд. Гайгу залуучдад их дажгүй хүрсэн. Тэгдэг. Энэ ном нэр хэдэн он гаргалаа та? Энэ оны 2 сард гарсан. Оо тийг лөө. Тийм. За ер нь бол тэгэд гол одоо миний мэрэгжил боловсрал одоо карьерийн сонголт тэр талаар бичсэн. Яг тэгэхээр залуучууд зөвлөгөө өгөөч би одоо ямар мэрэгжил сонгох уу? Хаан сурах уу гэд зөвлөгөө авъя гэдэг. Тэгээ хүн болгонд одоо нэг бүрчлэн зөвлөгөө өгөхөд бас хэцүү болохоор ер нь ном бичих гэж үзсэн. Таны ном нэг хэсэг одоо ч бараг байна нүгэ. Ер нь бол бестселлерийн нэлээ одоо тэргүүлсэн байлаа тийм үү тийм тэргүүлсэн судалгаа юм дээр харж байгаа. Энэ номны эхэндээр ийм байгаа байхгүй. Миний амьдралын хамгаас чухал 3 нэмэгтэд энэхүү номыг зориулваа гэж байгаа. Эрнчингийн Индра, Дашцрынгийн Өлзий юм аа. Бямсрынгийн Дэлгэр маа гэдэг ингээд энэ хүмүүст одоо энэхүү бүтээлээ та зориулсан гаргасан байгаа юм л та тийм. Энэ шалтгаан яг уу Индра эмэм бол миний надад маш шиг юм зааж өгсөн. Юу олон сургамж надад өгсөн. Миний амьдралд бас их нөлөөлсөн хүн учраас Үлзима мана ээж маань бас намайг чи багаас л одоо хоол хийж сургах одоо хувцас авах замцаа эндүүдх ингээл гэрийн ажилд аягүй сайн оруулсан зааж өгсөн. Яа тэгэхээр өөрөд дэгдээсэн чи мэдээж хэрэг том болоод их нэртэй болоод эрүүлтэй болно. Гэхдээ чи хинээс ч хамааралгүй бүх юм а хийж сурах хэрэгтэй. Биэл чаддаг байх хэрэгтэй. Тэгээ заадаг гэсэн. За мэдээж хэрэг дэлгэмээ манай хань дээ. Эндээс зүгээр ингээ ажиллахад бол таныг бол тийм бүсгүй хүнийг, эмэгтэй хүнийг, их хүнийг бол ихтэй гэж дотроо хөндлөж дээдлж явдаг юм болов гэсэн зүгээр бодол төрж байгаа байхгүй тий. Яа заа эмээ ээж ихнэр гуравтаа зориулж байна. Таастаа гарах таны бүтээлүүд энэ дэж нэг охид тэг. Ингээ байх чинь билүү. Гэсэн тийм зүгээр сэтэл төрж шүү. Мин дээр анзаарсан. Харин анзаарсан. Би нэг орж ирээ харсан хэвчээ. Энэ дээгүүр юм олон. Энэ нэг Европын яг загварын хуучны. Тэг хойд Европын. Тэг хойд Европын загварын баашингууд бас. Тэг. Чинээ ч байсан байгаа юм дий. Аюу их байсан бил. Энэ ямар учиртай юм бэ? Энэ ийм учиртай юм аа. Энэ нөгөө Голландд банкнд ажиллаж байхад нэгэн тийм аялдаг гэсэн бизнес аялал. За одоо 7 хоногт дор ажныг удаа нисдэг өөр хот руу, уруус руу тий. Тэгээд тэр тухайн орны иргэний агаарын тээврийн компани Келлем ингээ компани. За бизнес аялагчдаа ийм сувенир бэлгэлдэг байсан. За тий, энэ одоо дурсамжийн байшин тахгүй за одоо. Нэг нисгэд нэг сувенир өгөө. Тэгнэ. Хөөх ч гэдэг үүрээс явж өгдөг байсан юм шиг байна. Тэгээд яг хоо энэ байшнууд нь бол яг ингээд жинхэнэ яг их хөвн байгаа. Их хөвн байдаг. Бүр ингээд энэ цогцоллог дагалдсан нэг ном байгаа. Ардаа энэ чинь дугаартай. Тэгээд дугаараар нь ингээд тэр номныхын түүхийг уншиж хэлдэг. Энэ ямар гоё хуучны ном. Тэ энэ Монгол, Орос, Францын тол. Чо 1844 оны. Хүүх. Чо амхтай байгаа чи. Дөрөвчийн өвөөс одоо. Тий. Өвдөж ирсэн ном бахна шүү дээ, тий. Танд ийм номууд бол ер нь олон бивэ. Гэхдээ олон ч гэж нэг зөв хэдэн ном Индра эмэ маань одоо чи хадглаарай гэдэг үлжсэн юм чисэн. Өстой гоё юм. Энэ өстой гоё зураг шүү дээ. Харин тий. Тий.
нутаг сутрын тайлбар л бол. Тэг, энэ бол яг манай аавал надад билгэлж ирсэн. Манай аавын утаг байсан. Тий, одоо ясан сохтой. Энэ бол манай Минчуугийн, Минчууч нь төвд хэлний судлаач байсан. Орлын хэл мэддэг. Тэгэд яг төвд сутрын сутрын гэд манад бас. Ер нь ч нэг ер нь хэдэн хэлээр ярьдаг гэсэн гэж ярьдаг лээ. За та бараг 10 хэл байсан юм. Би бол номноос нь л номны цолуулгаас нь л мэдэн. Яг нь Франц, Англи, Орос, Хятад, Төвд, Герман, Чех, Польш. Тэгээд ч өөр латин хэл Эсперанто гэдэг. Та одоо хэд хэлээр ярьж байна? Би ч одоо тэгээд англи хэлтэй яг орос сурвалж сурчсан, орос хэлтэй Франц хэлийг би их сурвалж сурсан. Жохон галант хэлтэй. Герман хэл сурж исэн, гайгүй байснаа ер нь ортох тийшэл хандж байгаа юм. Тэгээд бас нэг тав. Тий. За, ийш одоо манай охины өрөө байгаа. За. Тий. Охин охин. За. За, сайн танилцъя. Амир. За, Дашка. За, сурлах өндөр. Өндөр нь үү? За, хэдгээр үйл амир? Одоо 11 төгсөж байгаа. 11 төгсөж байна тий. Энэ жил яаж мандал дээр хичээлээ бүр дүн гайгүй. Бас л хэцүү. Чамлахаар байна тий. Яхаа жоохон хичээл болно тий. Хичээвэл бас ялгарч байна тий. За, одоо яг 70-аа ингэ сууж байгаа санд болч байгаа юу? Гайгүй би яг одоо шалгалттай байхгүй тий. Тэмдэг болж байна. За, амир ямар хоббитай байна? Зураг зурхайг үүртэй. Миний өрөөнд ингээд миний зургийг нь таа. Оо чи нөөрэ зурсан юм уу? Тий. Одоо энэ зураг мургийг үү? Тий, наадхаж байгаа 2 жилийн өмнө гэчихсэн. Оо зөө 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 зөө. Уян зэрэг зэрэг чи зураг зурвал болох байт юм уу? Би яг нь зургаараа суртай юм уу гэж бодоолаа. Тий. Тийм үү? Зурхайг үүртэй. Чи багасаа ингээд зургийн багш магштай энэ төр байсан үү? Бага. Баггүй. Тэгээд зургаад. Яа нэг юм тий? Харин тэгээс тэгээс. Эсвэл юм чи таа зурдаг уу? Гүй, миний зурх гэж. Хин зурдаг. Одоо хүртэл хөөгчэй зурдаг. Одоо би морь зурдаг нохоо шиг болчихдээ гэсэн. Харин тий. Хин зурдаг. Зурдаг хүн. Тэгээд зурдаг хүн байна уу? Аа, үеийнхэн талд нь мэдэхгүй. Гүй байхгүй хаа. Юу л ялгаа байна шүү дээ. Тий. Уу гайх л та. Одоо чи тэр зурмур одоо бас чиний хөө тий? Тийм. Яа, энэ хата махаа. Энийг бол би аа одоо аяр зур мэддэг юм шиг. Энэ бол одоо яг манай тийм тосон ахдгийг болоо. Энэ нэр юу юм бэ? Отог цэрийн тайлбар. Отог цэргүүд өөр нөө аа абсурд зураг юм. Абстракт. Абстракт тийм. Одоо ингэ ойлгохгүй болоод тийм аа энэ бол абстракт байна. За за амжилт төсөө. Тийм. Жохон орой оройд норжл тухалтуулсан болоочлаа. Тийм ээ. Ялц тат байла. За чи дөрөвлөл. Баяртай. За тэгвэл хойлоо ийшлэхөө. За ийшиг явла. Ийшиг чи манаа. Догол унтлахны өрөө байгаа. Энд бас миний бэлтгэлийн дугуй байгаа. За манаа одоо. Ааха, аа энд одоо та хоёр унтлахны өрөө та бэлтгэлээ бас энд хийчихсэн юм тий. Тэгдэг тий. Энэ ингээд дугуйгаа юунд холбоод ааха. Энэ нэг цахилгаан нэг юм. Энэ одоо шууд гадаа өндөр дугуй юм уу? Мөн мөн тий артлын дугуйг нь салгаад. Салгаж яваад энэ ийм юм толбочж байгаа юм. Ийм юм толбочж байгаа тий. Аа цаа. Тэгээд энэ нь болохоор телевизээр ингээд нэг тийм бас нэг юм ап дээр гарч ирдэг. Аа цаа. Хоолно бүлүүтүүдэрийн холбогчд юм тий. Тэгээд бас хэмжээ юм надад борд ачаал одоо юу гэдэг тийм бүхний толбочд юм тий. Хахтар юу юм өгчээд. Одоо энэ дөр та өдөрт тэр хэд жийч. За энэ дээр нэг өдөрт нэг цаг жийж агаад нэг жигтэй нэг 25-аас 35 км жижиж байна. Жижиж байна тий. Оо, бас явчих шүү. Хоошоо хандгаад ороод ирчих шүү. Ади. За, энэ ямар гоё зураг вэ? Энэ Батмөнхөн гэх Монгол зураач. Айгуу гоё тийм морь зурдаг. Бас нэг өөр юм гэсэн гоё стилтэй. Тийм байна. Тий. Энэ бол нэг манай Ич орлогын автор шүү дээ. Аа, энэ автор уу? Тий. Оо, Ич орлогын маань өгсөн автор уу? Тий. Аа, энэ нэр энэ юу бэ? Аа, энэ нөгөө Harvard Business сургуулийн магистрийн диплом нь. Яг ориг, ориг юу диплом. Өнөө яг одоо ориг диплом. Ориг диплом нь тий тамхтай. Мастер хамгаалахад Harvard-д хэдэн он юм бэ?
2005 онд ороод 7 онд төгсчихсэн. Тийм. 2 жил. За энэ бас нэг сонирхолтой өрөө зөвхөн би ордог. За. Гэх юм ааш. Энэ зөвхөн миний өрөө. Зөвхөн миний өрөө. Энэ миний дууны өрөө. За, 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 за. Энэ одоо энэ өдөр тутмын одоо гадаа ундаг дуу маань энэ байна. А одоо ер нь яг байнгын хэрэгдэг дуу. Байнг хэрэгдэг дуу. Энэ манай охины дуу байна. А энэ охиныхын дуу. Тийм. А тэр болохоор яг бас нэг хай ундаг ихтэй дурсамжтай дуу. Аа. Хатгалцсан маань биш үү? Өмнө байсан дуу юм шүү дээ. Тийм. Үлзий орших гавьяаттай хамт бит хоёр энэ дууг сонгож тоноглож бодлож авчихсан юм. Тэгэл яг овьяас хадгалаад өгд энэ надад одоо айгүй нандин санагтаад тийм. Энэ дуу нь болохоор энэ болохоо уулын дуу. Анх чи би уулын дуугаар хичээлдэг сонирхдаг байсан. Одоо бол 100% одоо юм уралдааны засмал зам байдаг. Энэ бас янз юм аа. Энэ одоо одоо хийм гаргацсан баа юм тий. Тий хийг гаргачтэн тий. Тийм байна. Ах хийдэг байж. За ий шиг энэ одоо нөгөө тэмцээний тэмцээний уралдааны энэ 7 сарын 17 оны тэмцээнд одоо оролцсон. Энэ 15 оныхын энэ байна. 16 он би өмжицээ. Аа тий. Ер нь 3 жил орсон юм уу та? 2 жил явсан. Тэгээд тэрнээс гадна өөр хоёр тэмцээнд бас оролцсон. Энэ бол одоо ингээд оролцсон гэдэгт одоо өгдөг. Одоо ямар ч гэсэн хасагтаагүй барианда орсон. Барианда бол амжилттай орсон. А гэтээ бас төрүүлээгүй. Яа төрүүлээгүй тийм ээ. Энэ бол алтан медаль биш шүү дээ. За энэ нь бол одоо дандаа хэрэгсэл багш. Тийм хэрэгсэл. Ер нь тэгээд өөрөө дугуугаа бас нэг засч үйлчлэгийг нь хийгээд сурсан байгаа. За за. За гинэ танилцуулсан маш их баярлалаа. Баярлалаа. Сайхан гоё хоббитэй байна тийм ээ. За Дашка оройн хоолно. Тэгээ. Оройн хоол идэе. Сайхан хоол идэе. Тэгээ. Би ч бас өдөржинг өдрийн хоолгүй явцсан чинь. Үсэж юм шүү дээ. Ер нь танай гэрээхэн ямар хуу хоол төлхөө хэрэглэж байна? Ер нь Монгол хоолнд л дуртай шүү дээ. Монгол хоол бол хаач аа. Оо, сонсоо. Хөөцөө шүү дээ. Манай дээгч бас янзтай юу хийдэг. Оо. Дээгч хамт суугаад хоолсон шүү дээ. Тэгнэ. Гуралтай шүү дээ. Уралтай шүл янз ирэх байгаа шин. Талахгүй. Уйлаагаа л идэх дээр гэж хэлээ болсон. Тэгээ яг тийм тий. Дигэрин дин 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 дигэрин дин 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 дигэрин дин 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 дигэрин дин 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 дигэрин дин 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 дигэрин дин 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 дигэрин дин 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 дигэрин дин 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 дин. За ингэ сайхан хоол ордойлсан дэгийгч том шиг баярлаа. Хоолцтой үнэхээр хамттай байсан шүү. Эргэлзээ байхгүй тэр энэ бол та гахалтай хамттай л. Тэгээ наяг нэ хари өдөртэй гэдэг шиг түн бас гарын бэлэг гардуулъя. Энэ манай нэвтрүүлгийн миний хамгийн дуртай гэсэн. Хүн юм уу? Тэгээд манай нэвтрүүлгийн юм гэдэгчээр баясах болж кампан манай ажилт юм байгаа. Тэгээд эдний гарын бэлэг та баг мэдэх байх та тий. Манай Vita Juice гэдэг шилэн савлагдсан. Одоо Porsche-ос Малдаваас орж ирдэг юм сайхан цэвэр жууснууд байгаа. За мөн одоо энэ шоколад нэ одоо цуглуулга байгаа. Энэ Coplana брэндийн юм гоё амьд шоколад гэж байгаа шүү. Ийм гоё шоколадны цуглуулга байгаа. За би нэрэн буцаага хийчихье те. Тэгээд одоо та сайн мэдгүүл мэдээсээс тэ брэнд те. Аа тийм үнээр гоё. Маа сестэ чинь баг 17 төрлийн юм самарч ингэсний цуглуулгууд байдаг. За тэгээд энд нь хийчих юм гээд энэ бэлгийг одоо гэр бүлэрээ хэрэглээрэй гэд манай та тооны нэвтрүүлгийн зүгээс улам баясах болж компани өмнөс өгч байгаа шүү. Баярлалаа. За маш баярлалаа. За. За нэвтрүүлэг маш сайхан үргэлжилж чинь. Оройн хоол амттай байлаа. За баярлалаа. Таалагдсан уу? Үнэхээр таалагдлаа. Тэгээ ойл бас ярилцлага үргэлжлүүлэх гэж бодож байна. За мэдээч таны дотор хамгийн их хөндлөж шүтэж одоо биширч явдаг юм бол мэдээж тань одоо өгөх тийм ээ. Тэгэхээр одоо таны дурсамжинд энэ хүний эзлэх баяр суур энэ хүний хийсэн бүтээсэн зүйлээр бахархах магадгүй таны номонд дурдгаж орсон зүйлээс ойлаас яриага өргөжлөлье гэж бодож байна. Яг миний одоо өвөгийн тухай миний шууд өөрт үлдсэн дурсамж ингл маш ховролт мэдээж хэрэг 77 онд бурхан болоход бол дүнгийн 3 настай байсан. А зүгээр манай ээж аав гэж ирдэг гэсэн туслан гараад 100 намаг ингээд мөрөн дээрээ суулгаад уул хатаар ингээд
явчдаг байсан. Тэгээ манай ээж авчиж сандраад үгүй яа хүүхд аваа явчлаа. Наран цогтлоод нарчлаа гэл те. Тийм тэгэхэд яг манай Ринчин хөөгийн Монгол соёл, Монгол хэл ер нь бол үнсэрхүү үзэлтэй хүн байсан байна. Ингэж ярьдаг байсан билээ. Дэлхийд мэдээж хэрэг том гүрнүүд байдаг. Одоо манай хөрш орнууд байна, Европын том улсууд байна. Эднэрийн онцлог нь юу гэхээр өөрийн хэлтэй, өөрийн бичиг үсгтэй. Тийм үндэстэн орнууд байхгүй. Монгол улс маань бас ялгаагүй. Өөрийн бичигтэй, өөрийн хэлтэй. Энэ бол айгүй хоорог ч. Зарим орнууд ч одоо хүний хэлээр ярина уу? Хүний бичгээр бичнэ. Тэр бол бас их том авья. Их том гавья гэж манай одоо үгдээцэн. Тэгэхээр тэрийг бас их судалж дээдлж яддаг байсан юм л. Үлүүлэн үлдээхэд маш хүндэг өнөр болсон. Яг тийм тийм. Хүнлдэг тийм ээ. Ринчингуан тухай зүгээр одоо ингээд янз бүрийн нөгөө домог яриа, хууч ярианууд байдаг штэ тий. Оо нэг тэр хүн тэгсэн чинь тэгж хэлж ийнэ гэж байна. Бас их тийм нэг юм юмыг ёгт тий. Ингээд ярддаг байсан үе юм шиг байна. Одоо түүхээс нэг юм. Хурц хэлтэй байсан. Хурц хэлтэй тий. Их тийм шууд тийм дэр хэлдэг. Ер нь бол тэнэс ч айхгүй хэлдэг байсан гэсэн. Тэр хэмгуач байсан. Тэрнээс бол гэж нэг бэргэж цэрвэд идэхгүй юм байсан шүү. Танд ер нь тэр чанар нь хэр өвлөгдөж ирсэн? А ер нь бол би бол тэг хэлэх юм бас хэлцдэг. Манай аав ч гэсэн тийм. Яг хөө тэрний давуу талч байна, сул талч байна те. Аль аль нь тийм. Хүмүүст одоо юу гэдгийг би өөрч ингээд даашка чи юм байна гэж хэлээ. Нэг бол чи давах хүн нэг байна. Тийм зүгээр хүлээж байгаа нэг бол чи бол гомдно шүү дээ те. Тэгэхээр бас нэг тийм хоёр талтай. Хоёр талтай. Ер нь бас шууд талтай хэлцдэг гэсэн үг шүү дээ. Ер нь зарчмаа баримтлал хэлэх ёстой маяг хэлсэн дээр л гэж боддог шүү дээ. Одоо Ринчингуан зохиол номууд танаа харуулсан зөндөө байна. Би уншханд битгий харж ч үзейг үзүүлсэн зөндөө байна. Таавал эдэрийг бол одоо бүгдийг л уншиж. Уншижсэн. Тэгэхээр яг зарим намнад нөр хил дээр бас миний мэддгүй хил дээр байж болохоор бас тэгээд бүгд нь уншсан гэж худлаа яриад өгөхгүй тийм. Тэгээд бас нэг сонирхуулахад одоо манай Монголын рокийг дэлхийд авцсан гаргасан хүү хамтлаг байна шүү дээ. Бидний номер 1 одоо хит болсон Wolf Totem ингээд дуу. Шүлэг нь бол Мямрын чин өвөгийн бичсэн шүлэг нь үндэссэн. Аа тийм үү. Доо юм байл л дээ тийм. Оо тийм. Яс тэрийг анзаардгүй байсан юм саяхан тэгж мэдсэн шүү дээ. Тийм үү. А ном зохиолтод байсан шүлгээс нь л одоо авч юм байл. Хийсэн бахан байна тийм. Уу ямар нэг бизнес мэдхгүй юм биш тэр чинь цогтойч киноны цогтойч юм гэж боддог шүү дээ. Бас тэрээс байлтан тэмцэлтэй гэдэг. Аа тэгвэл ер чигөө үгүй юм байна шүү дээ тэр тийм. Одоо бол хүү бол мундаг байна мундаг байна. Бахархмаар тийм. Бахархмаар. Таны амьдралд одоо за тэр үйл надад хамгийн их сургамжтай байсан да. Би хэрвээ тэгээгүй байсан бол би яг тэр үед тийм шийдвэр гаргаагүй байсан бол өнөөдөр би яг яг ийм төвшөнд явах байсан үгүй юу гэж хэцүү их тийм мөч тохиолдож юм. Аа яг тохиолдож байсан л да. 91 онд би чинь дунд сургуулаа төгсөөд их сургуульд орохгүй шууд ажилт авч ирсэн. Тэр үед Монголын хөрөнгөний бирж дүмж байгуулагдаад би тэнд ажилд орж ирсэн. Тэгээ яг хөө тухайн үед нэг тийм боловсрал их сургууль ингэж нэг тооцоолохгүй явчихсан. Чухал биш чинь чухал биш юм байна. Шууд анхаарал гаргамаар санагдаа. Манай найз нөхдөд ч бүгд ингэж бас нэг бизнес хийгээд ганцхан 8 хийгээл нэг тийм сонирхолтой үе байсан шүү дээ. Гэхдээ яг хөө би тэнд ажиллаад дараа яг өөрийнхөө нэг тийм сонирхлынхаа дагуу нөгөө чөлөөт эдийн засаг санхүүгийн зах зээл гэдэг юмыг бас сонирхч эхлэнгүүтэй за ялцчих өөрийгөө одоо хөгжүүлэх боловсруулах хэрэгтэй байна. Тэгээд юм нэг сургалт орох чухал юм байна гэдэг зэрэг сургамж авч ирсэн. Яг хөө тэнд болохоор манай ээж аав нэгтгэж хүчлээг үлдээ. За чи өөрөө шидэ өөрөө шидэ. Тэгээ ямар ч шийдвэр гаргасан бид нэр зөвшөөрөн дэмжинэ гэдэг жилжсэн. Лондонд ажиллаж байхад яг миний карьер маш сайн тийм өсөлттэй явж байсан. Гэтэл яг тодорхой хэмжээгээр ер нь магистрийн
зэрэгтэй болох хэвээр байна. Ер нь л MBA гэж ярьдаг. MBA хэрэгтэй юм байна гэдээ ойлгосон. Тэгээ би тухайн үед менежерээсээ зөвлөгөө авсан. Ер нь MBA хэрэгтэй юм уу гүм үү гэж. Тэгээ манерийн хэлжсэн юм одоо хүртэл юм мартгүй. Зөвхөн диплом авахын тулд гэдэг MBA хий. За. Тэр бол чухал биш. Яа гэвэл чи одоо бизнес сургалт сурцсан бол дор ажил тэгээ хэвчлэн 2 жил одоо ажилгүй хорлоггүй байна гэсэн үг тийм а чамтай хамт ажиллаж байсан хүмүүс чинь 2 жил одоо илүү карьера ахиулсан байна. Тэгэхээр чи бол алдах юм байгаа. Гэхдээ хэрвээ чи зөв сургуулаа, зөв одоо чиглэлээ сонгох юм бол ирээдүйд энэ MBA буюу магистрийн диплом чинь чамд хэрэг болно. Зөвхөн диплом авахын тулд бити сураа хэрэггүй гэдэгч зөвлөжсэн. Тэр бол айгүй зөв. Би ч гэсэн одоо залуучуудад зөвлөхэд маш олон залуучууд дөнгөж одоо их сургуулаа төгсөнгөө жил болоогүй шууд магистр хийх гэж ялчлаа. Тэр бол хэрэггүй гэж би боддог байхгүй. Их сургуулаа төгсчөөд ажиллаад бас 2-3 жил, 4 жил ингээд ажлын туршлагатай болчоод тэгээд одоо бизнес сургуульч гэдэг нь өөр одоо магистрийн сургуульд сурах нь илүү одоо илүү юм сурна. Яг туршлагатай байна гэдэг чинь зааж байгаа минь өөр дөрөө бас тусахч бас харьцуулах юмтай байдаг. Тэр бол миний бодол их чухал гэж боддог. Дэлхийн хэмжээний шоу шүү дээ, Shark Tank гэх юм уу? Дэлхийн хэмжээний шоу. Энэ бол танаасаа стандарттай. Тэ ингэ хийгддэг шоу. Энэ шоунд одоо хөрөнгө оруулагч Shark-аар ажиллах саналыг яагаад танд тавих болов? За яагаад гэдэг нь мэдэхгүй ямар ч зүйл надаас асуусан юм. Shark Tank нэвтрүүлэг Монголд анх одоо албан ёсны эрэгтэйгээр орж ирж байна. Би тэгээ нэвтрүүлгийг бол сайн мэдж байгаа юм. Яг бол Америкч гардаг, Англид байхад ажиллаж байхад гардаг байсан. Тэгээд ер нь айгүй өгөөчтэй бас их би сонирхож үздэг байсан юм өөрөө. Бизнес санаагаа барьж ороод танилцуулаад 15 минут надад танилцуулаад тэгээд үндсэндээ чиний бизнес тэр дороо одоо сахиж тах уу гэдэг хөртэй юм шийддэг тий. Маш ихэдтэй мөчтэй. Тэгээд надад бол санаа нь айгүй гоё санагдсан. Ер нь бол манай нөхцөл за ялангуяа залуучууд өөр юм бизнесийг хөгжүүлэх гээд явж байхад яг иймэрхүү контент нэвтрүүлэг их чухал юм байна. Яаж ер нь хөрөнгө оруулагчид тодорхой гарааны бизнесийг ямар өнцгөөс яаж харддаг уу, яаж үнэлдэг уу, хөрөнгө оруулахдаа юу юм чухалчиж харддаг уу гэдэг нь бас тодорхой хэмжээгээр ингээд хэлж өгч зааж өгөх хэрэгтэй болов уу гэж бодсон юм. Шүүмж нүртлэг хэрэгтэй тий. Одоо хамгийн хүнд оролт аваагүйч байсан гэсэн. Шүүмж бол шүүмж хавж байгаа тухайд байдаг шүү дээ. Чиний алдааг ингээд зааж өгөх юм уу? Чиний хараагүй өнцгий чинь харуулж өгөх. Тэр бол бас ямар ч сургуулаас илүү. Тийшээ ороод гарах бол ороод гарах нь л өөр айгуу тах боломж. Айл эсвэл угаасаа хөрөнгө оролт авахгүй гэхдээ ингээд том нэвтрүүлэгт ороод бүтээгдэхүүн үйлчлэгийг сурталчлаа тийм маркетинг хийчихэд бол бас л боломж боломж байхгүй тийм тэр үед би таныг бол сайн одоо мэдгүй юу гэж ойлгосон байхээр миний ойлгоц бол хас банкны эзэн юм байна аа тийм л ойлголт байсан одоо мух нвах одоо тэнд чинь ингээл нөгөө гацуурт компани их байна тийм үү өгөөч одоо юу том том компани хас банкнаас ингээл тасалж суулгаар за энэ авто төв шимтэй захирал бол хас банкны одоо юм том удирдах зөвлөлийн гишүү одоо захирал нь төхөрөнгө оруулагч нь хувь эзэмшигч нь юм байна гэж бодож ирсэн. Тэгээ тийм биш л дээ. Харин ч тийм биш юм байна те. Би захирал байсан яг хоо би өөрийнхөө хуримтлаас жоохон хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн тэр компаниудад ямар нэгэн байдлаар хас банкны хөрөнгөөр бол би тэр нэвтрүүлэгт оролцоогүй тийм. Та тэ хас банкнаас ямар нэгэн байдлаар хөрөнгө эзэмшдэггүй юм ба шүү дээ. Үгүй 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 баггүй тийм. Та үндэсний үйлдвэрлэгч Тод Аймс компаниас хэдэн төгрөг авсан? Төгрөг аваагүй. Амс надад авсан гэдэг юм. Бид нар бүр аваагүй гэж. Бид нар намайг спонсордаггүй. Бид авсан гэв. Тийм. Ер нь бол амраахын имиж бол Тод Аймс гэдгийг бол олон хүн танд хэлжсэн баг тийм. Хэлжсэн. Яагаад Тод Аймс гэж өмсөж юм бэ? Ер нь тэрнийг өмсөх бас шалтгаан. Тэрийг ер нь өмссөн байж хад танд гоё тохиолжсэн тийм хөвгөлтэй түүх үнд хэлсэн. Үгүй тийм. Ер нь бол оо амьдрал баялаг шүү дээ яг л одоо хар омсоо. Яг заавал хар гэсэн чинь би офис руу гарч ирдэ. Тийм болохоор ингээд жоохон бусдаас тийм ялгдах одоо багтрах тийм юм байвал яг байхгүй гэж.
ер нь болохоор их дээр үеэс л тийм янз бүрийн үнгийн явамслыг хүсчихсэн л та. Одоо тэгэл ингээл надтай хүмүүс таарлаа мэдлэнгуудаа шууд миний хөл рүү авчихсан. Мөн үү биш үү? Харин мас зүдэг болсон болохоор үгүй бас. Тийм шүү дээ. Одоо тэгээ та ингээд амар зү юм. Тод амс өмсөй гарцаа. Одоо ингээд тод амс өмс гэхээр таны дөрөөс өмсөх гэдэг байна уу? Үгүй яахлаа дөрөөс нь дээ. Тод амс өмс чи. Би бол анзаарах залуучууд айгүй тийм өө янз бүрийн өнгийн. Өмсөж байгаа өмсөж байгаа. Тийм тийм хээгүү амс зөндөл өмсдөг болсон байна шүү. Хай зарим залуучууд уулзахтаа амраахт тантаа уулзах гэж юм чи би хамгийн дуртай амс өмсөд ирчлээ гэдэг. Аа бүр зориулж тод амс өмс. За за. За цаг ер нь жоох ороод чинь. За одоо ингээм амрах уу. Тэгээ дээ амрая да тий. Та өглөө их ер нь нэрт басдаг уу? 6 өнгөрөөгөл. Тэ тэгж ирт сэрч чадхгүй юм. Болох уу? За тэгвэл өглөө болцоо. Тэгээ өглөө болцоо. Амрая. Битээр бол ингээл энэ очно. За. Судлахгүй тий. За зүгээр амрах уу? За тэгээ. За ингээд манайхаа цаг өрөө болсон байна. Унтчих амрая. Надтай сайхан өрөө бас билдэж өглөө. Тэгээд энэ одоо амрая та. Тэгээд өөрөөхөө бас хөндлөж явдаг. Аа, юм ундаг. Хүн идэрч. Холсондоо миний хувьд бол маш их баяртай байна. Аа, би бол ичнэ танд мөртлөөс намайг өгт танихгүй хүн өнөөдөр намайг хоньёо гэдэгэд татгалзах зөвлөгөөс ангиртай ярьж хонвллаа. Гэр бүлийнхэн ч гэсэн сайхан хүмүүс байна. Ерэн залуучууд их дэмждэг. Өөрөө их залуулаг сэтгэлгээтэй өндөр боловсролтой. Ийм сайхан хэндэрч хонлоо. Тэгэд ерөнхий цаанаасаа өөр их тийм зөвлөн намуухан ийм хүн юм. Тэгээд би юм арилж суухтаа хүртлээ тэр байдалд ингээд автчихсан. Тэгэхээр нэг тийм хүнийг бас нэг хатуулсан. Өөрийнхөө нэг тийм энергиэр ингээд нэг юм төөнсөн юм сайх. Ярилцлага боллоо гэж бодож чинь. Тэгэд маргааш өглөөрт босох учраас хэвлээ. Эртхэн унтчих амрый да. Та бүхэнд бас манай амар тушаах маань таалагдсан хаа гэж бодож чинь. За баярлалаа би унтж амарлаа байна. Баярлалаа. Сайхан амарцгаа. Өглөө болцсон. Үри шуди жигэ шинхэ бүлэ хайцсан тингэ шинхэ. За өглөө нэмэнд. Өглөө нэмэнд. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан амарлаа. Сайхан. За тэгээ их ч юм босоод өглөөний цаг хэлцүүлээ. Хэлцүүлсэн тий. Өөрөө хачив. Өөрөө. Уцсан уусах гэж байна. Заас тийм л. За за. Өөр ажил ихтэй үү? Ийм ажил ихтэй. Сүлөөж. Завгүй л байна. Завгүй л байна тий. Танаа энэ зүйтэй сайхан юм байна. За. Өглөө нь өчтөрөөр бороо орсон болооч тэр цаохон морхо өглөөний агаар магаар. За чихтэй сайхан юм л ихтэй. Харагдацч гоё юм тий. Хайд. Өглөө энэ талаар маань яа юм байна. За тай манад ирж зочсон маш их баярлаа. Өөртөө ч бас сайхан тайван ярьж өөрт сухаар хөнгөлтэй байлаа. Сайн сайхи гүгөл. Хоёр шиг хадон мэдгэдэн дэдли. Байч тутх я. Он гангурго. Сайн сайхи гүгөл. За за дүн ингэ явъя да. За. Баярлаа. Баярлаа. Манад анаа дүнжид өглөөний цайга сайхан уугаад зөндөл юм ярьлаа хоёлаа. Тий. Бид явхаас ч өмнө бас дурсгал болгоод өөрийнхөө номноос бас өрчин. Билгийг чадаад. За баярлаа. Тэ би бас яг best seller байгаад ингэж байгаа гэдэг би номыг хараад харах агаж амжиг үйсэн. Аа за. Тэгээд ингэж яг сохогчхон гараас авч байгаа юм шиг. Билэгдэлтэй. За баярлаа. Миний сайхан билэг гэж байна уу? За тэгээд дүүгийнх нь явах цаг боллоо. За ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Танай гэр бүлд бас зааж жаргал, нэрүүлэн хамгийн сайн сайхан бүхний хүсэн юу вэ? Тэгээ таны ордод тавьсан байгаа хамгийн сайхан том бүрөөдэл, том зориг өгөх нь арга сайхан биелэх болтугай. Хоёулаа тэгээд магадгүй энэ жилийн дараа дахин уулзъя тий. Тэр үед ярьж явах зүйл арай өөр болсон байх гэсэн бодож байна тий. За баярлалаа. Маш баярлалаа. Танд амжилт хүсье. Баярлалаа. За. За, баяртай дэг ихчээ. Тий. Сайхан хүлээж авсан. Маш их баярлалаа. Баярлалаа. Дараа дахин уулзах ёроод биш үү лээ. Эмэд болон ахын бас баяртай гэж байна. За. За, сайн суугаа. За, баярлалаа. Баярлалаа.